чадсан гэж үзэж байгаа шүү дээ ер нь. Ер нь үр дүнтэй юм байна. Одоо бид нар чинь болохоор сайн мэдхгүй юмнуудыг сайн мэдэж одоо юу гэх юм бэ? Сайн мэдхгүй байсан. Одоо энд өнөөдөр энэ өглөөнөөс хойш өдөр хүртэл суулаа их юм зүйлийг сонслоо үзлээ. Одоо сэтэл хангалуун байна. Би ер нь анханасаа дэмждэг байсан. Тэгээд дэмцээрч байх болно. Тэгээд онц дүн тавина. Монголын медиа корпорац Ардын Үг зөвлөлт хэлэлцүүлэхийг зохион байгуулж, Монгол Улсын ерөнхийлөгч цагаан элбэгд оржин өрн ирэхэ хэрэгжүүлсэн 8 жилийн хугацаанд хийж гүйцэтгэсэн ажлын тайлан дүгнэж хэлэлцүүлж байна. Санамсаргүй төврийн аргаар сонгогдсон иргэд буюу Ардын экспертүүд ерөнхийлөгч элбэгд оржин гадаад бодлогын чиглэлээр хийсэн ажилд 10 хүртэлх ононоос 8.9 оноо өгч, эх орноо сурталчлах, аюулгүй байдлыг бэхжүүлэх түүний үйл хэргийг үнэллэлээ. Ардын Үг зөвлөлт хаян үргэлжилж байна.